Gerili. Чи яаж гэнэ? Эжэ, та битгий уурлаарэ. Би аав руу. Юу гэнэ? Эжэ. Гүй. Чи чинь. Надаас юм нотгосонтэй. Эжэ. Битгий уурлаач дээ. Би өнөөдөр л ингэж шийдлээ. Аавда тааруулсан чинь нэг л өрөвдөд очно гэд хэлчихсэн юм. Битгий уурлаач дээ. Ээж минь. Ядаж энэ тухайгаа өрдөн. Эцгийн халамж үзлгүй өссөн өрхөө төлөө. Ханий халамж амсалгүй өнгөрүүлсэн таны амьдралын төлөө. Би аавыг буруутгадаг л байлаа. Чатан багийн гэсэн огон тас дургуурдгүй эс. Харин өшөрхөд санаж чаддгүй. Тэгээд чаванд очих үедээ өрөвдөх юм. Хаяа намайг хоол иж өгөхөөр идчихэд хөлсн гарна. Би охины нэм чин аавыгаа харж чадах ёстой ээ дээ. Миний охин ичитэ гомдоо юу? Яалаа гэж дээ. Яалаа гэж би танд гомдох юм. Эжэ, аав ирчихсэн байна. Би явъя. Эжэ, би явъя та. Та намайг уучлаарай. Та намайг яагаад аав руу явж байгааг хизээ нэгэн цагт л ойлгоно.
Хасса гэсэндээ л ихтэй чигч гэрлээ том болоод өөрөө л над дээр хүрээд ир. Бэнүү. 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 Нөхөмжлөгч болон хариуцагч нарт шүүх хурлын бүрэлдэхүүнд хандаж хэлэх хүсэл болох зүйл байна уу? Надад байна. За. Би чадан байгаас хүүхдийн тэтгэвэр авмааргүй байна. Яагаад? Ер нь л авмааргүй байна. Өөр хүсэл байна уу? Байхгүй. Чадан бад? Надад алгаа. Ариуны ардын шүүх, гэнэтийн овогтой янжмагийн гаргасан, дорж овогтой жадан багаас гэрлэлтэй цэцлуулахыг хүссэн нөхөмжлөгийг хянаад. Хинбэ? Хинбэ? Би байна. За, яасан? Юу болсон? Онц юм болоогүй. Чиний на цараа чинач байх чинь. Охин мань явцсан. Хаша? Аав руугаа. Юу? Бүрүү. Гэрлээ. Ав тахны болё гэж бодчих л дээ. Тэгчи. Тэрэн ч зү. Би яха болно үз. Тэрэн ч тийм байдаг байж. Гэрлэлж буруутах харахгүй л дээ. Гэхдээ эн чин би чаасан чахав гэж яаж болтгийнт. Чи чин гэрлээд байгаа бүхний зориул авч. Чамайг мэддэг хүн бүх минийг үгүйсэхгүй. Эцэс чи чинь ганцаараа үлдэх гэж байгаа юм уу? Тийм шээ. Би хүн ямар байх ёстой тийм л байсан. Бусдаар хожим хойно өрнөх гэж нойр хоолоо хасч яваагүй. Тэгээд чи шоу үзсэтэ урахаар
өөрөө орхиод нисдэг үст. Тэр нь тийм ээ, тэвгэлгүй яах вэ? Гүхтэн чин янжмаа. Цаг нь болохоор явна үстэн чин. Тэр жатан бач одоо. Эцгэн штэ. Батарч минтэ. Охны минь тэр тансаг амьдрал татсан бол биэл буруу хүмүүжүүлснээх. Харин эцгийгээ гэсэн сэтгэлээс явсан бол би баярлах ёстой. Яч хва. Алло. Яч хэн бэ? Тэр үлдээ. Дэлгүүрээ нэг боо боотгоо яж хат чи. Алгатай юм чи хөтөсөд болгоо. Хийш анхлуулаад хүүхдийн гар бүр юу ч хөтөлдсөн байж тээ чи одоо.
Заа нэг сүйт юм болчихоо гэж. Чи хэдэг нэмийг тоолуула. Алис таван авах. Бошуулаа. Бүгдээс чи хэдэн төгөгч хэрэгтэй. Ядаж айл амтаас жичгэд яах юм. Эсвэл толгой цогдоо үүрээд эсвэл хийшүү хахлуудаа. За болоо чи. Чи ихгүй юм би надад сольхийн үү. Усад ажиг хийж байгаа юм чи арич чи. Усаа савдаг хэдэн төгөгч чи тоног хаал юм бэ. Бас дээр нь өмсөн зүүн эдлэн ангирээд огчуул. Айдахан хэрглэж байгаад хөргчгээд алсаа болох нь болохгүй юу? Хэрэгцээний хээрээр биш юм аа гэхэд хэмжээний хээрээр амжилт хэвээр байна. Та амин чухал зүйлээ л асуугаарай. Өөрөө ч бити бодорой заа юу. За асуугаарай. Аавынхан нэг найз их сургуулийн нэг багш байдгийн. Тэр ер нь чивитер тос олох нь үгүй юу? Миний охин сургууль дарж чадах нь үгүй юу? Аав минь дээ. Ийм ойлгомжтой юм асууж яах юм бэ? За энэ чи юу нь ойлгомжтой байх юм? Яах вдэ? Дээд зургуул чадлаараа орвол тэр л үз. Орж чадахгүй л ажил хийнэ. Юу гинэ? Ажил хийнэ. Тийм ээ. Ажил хийнэ. Хаан дээр үү? Хаан чад. Чадчихлээ. За. Аваа энэ чах. Та өөр юм хүсэж асуухгүй мө? А? Асуул та. Зато би өөрөө юу ч асуухгүй те. Аав чи надад бололцоо нь юм. Тач хөөл амьдэрч байна. Надад юм бүхэн байна. Тэгэд чиж хүрээд ирлээ. Энд чи үүц сайх. Гүн чи тийм эсвэл. Ер нь би чамдл гэж хэлэхэд хүн урдан тавьсан зоригтой амьдрах хэрэгтэй байдаг юм. Чи юу гэнэ? Ажил хийх нэг үгүй юу? Тийм ээ. Ажил хийнэ. Ажил. Гүй яах вэ? Хөдөлмөр хүний голхоос биш хүн хөдөлмөрийн голхоггүй. Тэгээд ч та нар шиг өнөөдөр маргаашийн хүүхдүүдэд тийм ч амархан гар хөлийн үзүүрээр хийчих ажил олдоо ч үгүй ч. Амьдрахч нь бас тодорхой нэгэн хэмжээний авяас шаарддаг юм шүү. Тэр авяасыг тортол хэрэгт. Чадаж л өгнө гэж. Орчин үед чинь юм бүхнийг үндэ одоо энүүгээрээ жалгадаг болсон шүү дээ. Чи ойлгож байгаа үү? Сэтгэлээ өртөлж жалгадах гэж юу? Чи тэгэлгүй яах юм? Сэтгэлээр ингээд сэтгэлээ жалаагүй тавьчих юм бол тэр чинь тэнэг муухай хүний зам болдгийм байх хэвээр. Ямар нэг юмд чинь зориглог гэж байдаг юм. Тийм болохоор ухаантай хүн чинь урдан тавьсан зоригтой ажилддаг.
Гэрлэ. Гэрлэ. Чи яагаад ав дээр очих вэ? Аавыгаа бодоод л. А ээж чинь? Ээж бол эмгтэй хүн шүү дээ. Эрэгтэй ч та нар өөрсдийгөө их хүч тэнхээтэй гэж боддог байхаа. Тэгэлгүй яхав. Хэрэг дээрээ та нар ямар өрөвдмөр, арчаагүй гэж хоолндоо чигээд идчихэд чаддгүй шүү дээ. Тийм биз дээ. Тэгээд ч би ээжийг ямар бүр орхисон биш дээ. Болдоо. Аа? Чи ганцаарлаа сайдгүй. Итгэхгүй. Би ер нь ганцаардч үзээгүй. Би ч гэсэн үзээгүй л дээ. Гэхдээ би төсөөлж. Би аав ээж хоёрыгоо дахиад битгий ганцаар дасаал гэж бодох юм. Болдоо. Чи надад тусгалаач. Яаж? Би ангийн хурал дээр аав ээж хоёрыгоо хоёулангийн авчирмаар байна. Болгүй яхав. Тэгэхээр юм байна. Би энэ ангийг 10 дугаар анги төгсөх ёстой юм. Анги аваад удаагүй болохоор одоо зарим эцэг эхчүүдийг бараг танихгүй байна. Удахгүй энэ сурагчийн хувийн хэрэг дээр нь зан чанарын тодорхойлтын бичих ёстой учраас би эцэг эхчүү та нартай зөвлөж ярьж байгаад бичиэ гэж утсан юм. Зөв үү? Тэгвэл та нар энэ хэдэн асуултыг бичиж аваад хариулахгүй юу? Та хүүхдээ ямар мэрэгжилтэй болоосой гэж боддог вэ? Танаа гэр бүлийнхэн санал нэгддэг үү? Танаа гэр бүлийнхэн санал нэгддэг үү? Хүүхдийн чинь ямар зан чанар та нарт гоц сайхан санагддаг вэ? Хүүхдээ ямар дутагдaltaй гэж боддог үү? За одоо эцэг эхчүүдтэй холбоотой асуулт. Та хүүхдээ сэтгэлдээ хүртэл хүмүүжүүл чадсан гэж боддог уу? Та хүүхдээ сэтгэлдээ хүртэл хүмүүжүүл чадсан гэж боддог уу? Та амьдралын ямар хэв шинжийг эрхэмлдэг вэ? За ингээд хариулаа гэж хэлтгэ. Чи
сайн суултын хоёр дахь дээр нь юу гэж хариулсан бэ? Нэг ч асуулт хариулж амжаагүй байна. Юу гэж хэлэхээ сайн мэдэхгүй л байна шүү. Яггүй вообще. Ер нь энэ асуудлууд чинь гэртээ хариулчихад ирж болох уу? Айлаа хурдлаач тий. Ямар удаа явд юм бэ? Айлаа. Ингээд хөөп. Аа. Зүгээр яа, зүгээр яа. А тийм дээ. Эжэ, нүүдэр миний төрсэй дэр штэ. Аавтай нэг өрнө гэсэн. Тийм ээ аа. Мм. Хачин үстэ, а? Эж чин ажил гайг болчихно. Аа. За, аз. Гүй тэр асуултанд ч одоо яаж хариулъя дээ? Ядаж маргааш гэрэлд. Өө аа. Тэний чинь эж чинд ачаад бүгэлж хэл дөө. Тэхүү эжэ. Тэгэлт. Ингээд миний ахын ч одоо ямар мэгжил эзэмшээ гэж бодож байгаа юм. Би юу? Сайн шидэг байгаа. Наа чи тойрог хариулсан биз дээ. Гэхдээ охин минь өөрийнх нь сонирхлын дагуу бичих хэрэгтэй шүү дээ. Ер нь ч тэгээд одоо сургуульд орж ивэл мэрэгжил хамаагүй болох шүү дээ. Тэгчч болохгүй. Тэгэл одоо юу гэж бичих вэ? Өөрийнх нь сонирхлын дагуу гэдэл биччихье. Болно үсттэй. Тэгчч болох юм. Тэгтэн заавал дээд нэржил эзэмшүүлнэ гэж бичихгүй болох. Аа. Ээж, би үр таг мартсан байна. Тунгаагаас нам аа гэж хэлсэн. Ачаа даваад ирэх төхөө. Чамайг тэг явуулчихлаа чи одоо. Тэгээ тэг. Бити орой терэ. Тэгнэ. Аава. Наа чин тойрог хариул гэсэн мэд. За бушуух яваа. Орой туу. Орой тахгүй. Нэгдүгээр асуудал яхавтай. Санал нэгдэв. Нэгдтэйг. Энэ үл хариуччих болно. Харин тэр хоёрдугаар асуултанд нь чи хариулнагаа. Чи арай илүү мэднэ үстэ. Чамд өөр юм гэсэн бодол байдгийн байгаа үстэ. За сайн уу? Күч чи чи яач хав өдөр жуцтлаа штэ. Бүр айлаа шүү. Күч чи гэртээ байна гэв үст. Би охиныхоо сургууль дээр очисан юм л да. Сайн байна уу? Сайсан байна. Уучлаарай. Би саад болчих шиг боллоо. Би дараа ирэх заяа. Завайд. Харин би л цатай болчиход энэ хүн чинь тэгээд тэнгээд өгөн бэ? Батарч үтгэ. Зураач хүн. Сүрхий нүдэн дулаахан хэрэггүй юу? Яс, эвгүй байна. Энэ хүн чинь арай охин юм надаас илүү сайн мэддэг юм шивэ. Болиочтэй жадан ба минь.
Hette sersen Ооч ямар удаан тайлд юм бэ? Миний охин. Миний охин. Миний охин ямар алдал хайждаг юм те. Ээжтэй жаал ярь цуугаад. Гэт өди алдлуу та. Аваа, битгий уурлаач те. Миний охин. Нэгэн л энэ дэснээс хойш. Буцаж үгээд байх хэрэг байх юм уу? Аа, би чадахгүй нэ. Юу чадахгүй гэж? Ээж дээр очихгүй чадахгүй. Ах минь. Ээж чинь чамайг надаас очих нь жил хол хүнтэй байлгалаа. Би чиний аав чинь мөн юм бол юмд чинь бас нэг ээлж гэж байдгийн байх хэвчтэй. Аваа. Битгий уурлал та. Бид хоёроо энэ ч хамт байхгүй. Ерэн тоо хоёр ингэж ганц ганцаараа байснаас хамт амьдрал яасан бэ? Юу нэ? Ээч нь хэлж байна уу? Үгүй эгүй, ээж тэгээгүй л дээ. Би л өөрөө тэгж бодсон юм. Аа, он чуулн анханаас амьдрал юм бодё гэж хэлж ил байсан л дээ. Ээч чинь дургуулчихсан. Одоо яа их вэ? Тэгэд ч миний охин энэ тухай нэг ярих хэрэггүй үсттэй. Та ара олчлаа. Явж удаа.
Sarı ekicin. Ece, bir ata han. Sen ben o yancıma. Sen ben o. Ahni türsün ötür değilsin için bayırdı. Zugarı. Bu yancıma. Ben aramınlayımın nasıl geç. Arakul. Hem dirli nansan uçurga aldık nasıyım da. Тэгээ юу ч? Өөйг зүгээр надад ойртоо нэг тэгж санагдаад байдаг болчлоо. Аа, тийм үү. Гүхө янжмаа. Хм. Би ч юм зэрн юу гэж өлөө чи юу санаж байна уу? Юу гэж? Олол юм хэлжсэн дээ. Өнөөрийн сони юм шүү. Би яагаад би гэрлээг том болоод над дээр ирнэ гэж хэлжсэн санагдаад л. Ece! Төрсөн өдрийн баяр хүргэе. Гэрлээ. Юу болов? Зүгээрээ. Тэгээ чи яагаад юм ачин байна? Та нар ер нь надаар яах гэдэг юм бэ? Гэрлээ. Чи ард бүр тагтахгүй өөр болчихжээ. Тэмцэл хүнийг юм болгох гэм бай. Юу тэмцэл? Яах вэ? Амдрал, аз жаргал, үзэл бодлын тэмцэл. Үүний чинь ойлгож чадах юу байна? Тэгэд? Юу тэгэд гэж? Тэгээ чи тэр тэмцэлтэй ялж байгаа нь энэ үү? Ялагдж байгаа нь энэ үү? Зоч идэрч хэд байгаа таашаа алга болчих тиймд. Сайн байна уу? Сайн байна. Ай цаашаа уржээ. За. Яа юм? Бат хоцондра. За. Орноо. За. За танилцгаа миний охин Гэрэл. Энэ хүмүүс аавын чинь сайн найз нар.
За, энэ ахыг нямаа гэдэг юм. Аав ахын хоёрыг өдр болгон дэлгүүрлөө гүйлгээд байдгүй буян тайлхүн дээ. Яруу хэдий. Манай нямаа шалцтай дээ. Тийм ээ. За, хангал ахын ажлаа зохицуулчихад ирнэ гэсэн одоохондоо алга байна. За, тэр хүнийг бол дорилог гэдэг юм да. Муу аав ч нү хөлийн газар гişгүүлэхгүй гэж мөн их зүтгэж байгаа өглөгч ер дээ. Хангамжийн дарга. За, миний охин энийг чигээ дулмаа ихч гэж байгаарэ. Орчин үед чинь охин минь үхэх төр хүртэл араа хаалгатай болсон болохоор дулмаа ихч зүгээр энэрлийн эзэн л гэсэн үг. За, наадтан сууж байгаа нахыг бол гомб гэдэг юм. Гүрөвт байдаг юм. Тэгтэн их хэрэгтэй хаа. Харин миний охин гомбо хасан ногоон хурга найрс нохон битүү туура олж ялгээд нэг халаав да. Тэрнээс устыгч яаж хийж байгаа даргалдаг л эрдээ. За юм байна. За одоо миний охин сууч. Та нар ч гэсэн урд дуртаханыг барьад тач. Гөхөй яасан бэ? Яачих вэ? За яах яах сайн найз нэрсэн. Аа тийм байх. Тэр яах. Тийм байх. Зал барьцгаа. Хэдүүлэн ч гэсэн бас нэг уулзсаных жинжаал зугаа ярьж жахан найргил да энэ чинь. Тойрч гараагүй, дайрч гарсан 18 насны төлөө үе. Хүүхэд өсөх амрах уу? Айн даалсч гин. Анх харин тэгтэй ухаан суугаад эхлэмэгц. Амьдралын нарийн утга учирыг ойлгуулна гэдэг тун хэцүү. Тэр тусмаа өнөөгийн хүмүүс илүү ухаалаг болж хэн чадлтай нь илүү сайхан амьдрдаг болсон энэ цагт амьдралын нарийн ухааныг ойлгуулна гэдэг бүрч хэцүү. Тэм биз дээ дуя? Хэлээд яа. За тэгээд 18 насны төлөө уу. Амьдралч гэж дээ. Ямар ч ойлгомжгүй юм. Ээжтэй байхад бүх юм ингийн айх эмээх юмгүй хүснээ хийж сонсна ярина. Гэтэл аяхаар бол алхах гişгэх бүрээ хэлэх ярих бүхний цогдож цэгних хэрэгтэй. Гэрлээ чирн ээжтэй буцаж очиж яасан юм? Харин ээ би ер нахнасаа л хэрэггүй ирчтэй. Одоо тэгээд орхиод очихаар хаашаач. Үүл нь би аав ээж хоёроо эвлэрүүлч гэж магадгүй л гэж найдсан юм. Гэтэл энэ хоёр яагаад таарахгүй? Шал өөр өөр хүмүүс юм. Биерний томчуудыг ерөөсөө ойлгохгүй юм. Яагаад ингэж бие бинийгээ гомдооч сэтгэлээ сэтүүлдэг вэ наа? Нэг нэгнийг ойлгоч учралж болдгүй юм байх та. Хэрвээ намайг өгчгөл энэ хоёр бүхнийг ойлгоно дөө. Зовлон хүмүүсийг ойртуулж жаргалх холдуулдаг юм гэсэн. Намаг үгүй олчих бол өөрсдийн нэвлрүүлэх гэж хэрэндээ хичээнг үснийг минь ойлгож гашуудан ойлгох болно. Аава. Та миний төрсөн өдрөөр 500 дөрөг өгсөн тийм ээ? Аа, энэ цааш нь хэвчээ. Аава. Би тэрнийг ээж нас барсан ангийн хоохонд өгсөн юм. Бүгдийн үү? Тийм ээ, бүгдийн. Тэр жараа тэмдэх байлгүйтэй миний хүү. Яагаад? Ээж нь өвчтэй гэртээ хэдэн жил хэвцсэн юм. Манай ангийн охин айлын том байгаа юм. Тэр явт тийм л юм байх үз? Туулж түшиг хамаатан садан байхгүй юм гэсэн. Яах вэ миний охин? Туслахгүй л яах. Гэхдээ байна юм.
Тан ангийнхан чинь хэдийн хэмжээний мөнгө өгнө. Тэрийн лөв. Аав нохонтой мөнгө өгнө. Тэгэд оршуулганд нь оролц. Тэгэл болоо юм шив. Аава, тэр чинь минийхэн бол би яаж зарж өрхөө мэдэж болно үү дээ. Ахмин. Юу ч гэсэн одоохондоо аав нь мэдээ та. Чи энэ гэрээс гарч би энэ дас амьдралтай басан хань ол өөрийгөө мэд. Ер нь тэгээд амьдралаа гэдэг чинь ариужуулахын нэр болохоос биш өрн таран хийгээд байх энэ нэр биш. Та хоёр болж байгаагаан хүнд өгчгөөд өөрсдөө хоосон суух байх л та. Гэхдээ өглөгч мөн өөртөө хоосон гэдгийг бас санах хэрэгтэй юм шүү. Та яахлаараа дандаа ээжиг минь хавчулж яадаг. Би тэний тухай нэг ч юм уу гэж яам сонсож байгаагүй. Гэтэл та. Ол наав нь байна шүү дээ. Намайг арай өөрөөр ойлгох охинтой болсон гэж боддөг юмсан. Харин ээж намайг тань шиг хүн болгоогүйд би баярлж байна. Та ганцаараа л энэ хэвсэн дээрээ гисхээс ч аяг тагуу хаглахаас ч яаж сүудрээсээ хүртэл юм харамтай суух чинь юу сайхан юм? Ахмэндээ. Чи ээжийнхэн бүхнийг оргүй үгүйс гэдэг зангийн бүр хуулчих жилтэй. Уулын амьдралыг арай өөрөөр харсан бол чи юмны наадах цантай учрыг олхол байсан байх. Би ерөөсөө явлаа. Би ээж дээр очно. Би ингэж яж чадахгүй. Би чамайг хайсан ч болохгүй шүү. Жисэн салсан анхны өдрөөс эхлээд л хэзээнийг нэг зэрэг чамайг өөр дөр аван даа гэж боддог байсан. Тэг шилдэгч байсан. Хүн гэдэг чинь тодорхой зорьсон зорилготой байх хэрэгтэй. Яг уу ээж чинь тухайн үедээ намайг дийлж чамайг өөр дөр аваал үз. Гэтэн чи миний охин. Чи аав яах юм шүү? Та юу гинэ? Та зөвхөн ээжиг давах гэж намайг энд авчирсан юм уу? Би ямар тэнийг амтэн бэ? Зүдлээд сэрсэн чин Хүүш, сайн уу гэрлээ? Сайн. Энэ ямар нэртэй зураг юм? Гүр. Хаа нэм гүр гэдэг юм? Миний сэтгэлд. Хаа нэгэ? Би нэг юм хашин зүд өрөл зүдлээд байт юм л да. Би ингээл гүрээр явж байдгийн. Тэгэл хариуцгүй яг цаатлын иргэдэл гардгийн даван дээр л гүүр мань өвдөрч байна. За тэгэл үсрээд гарна гэхдээ зэгэл усан дунчих гээд байдаг. Туулаад гарчих яг ихлээр зэг урсгал нь хширв. Тэгээд л яавал нөгөө ирэхт нь хүрийдэ гэдэл бүхэл хүсэл зоригоо шахаад л тэмүүлж байтал чинь
сэрчдгийг. Тэгээд би ингэж боддог юм л да. Амьдралын ширүүн урсгалыг хүмүүс зайлшгүй сөрж ялж явах учиртай юм л да. За зарим хүмүүс бол урсгалын дагаж хөлбөрсөөр одгоч тал байдаг. За зарим нь ч үржиивчих тохиолдол байдаг л да. Айл алинд нь л хүмүүсийг хооронд нь холбосон тийм харилцааны гүүр байх учиртай юм аа. Энэ бол нэг үгээр хэлэх юм бол хайр сэтгэл, итгэл, хүндлэл, хүндэтгэл хүмүүсийн хоорондын сэтгэлийн холбоо юм да. Би ээжид чинь. Би мэднэ. Ээжийг тэнтэй суугаад намайг орчих вэ гэж яддаг байсан. Сүүлийн үед ээжийг аавд хайртай. Аавыг хүлээгээд байдгийн болооч гэж яддаг болсон. Гэтэл тийм биш юм байна. Таны хэлсэн тэр гүр тэдний дунд аль хэдийн байхаа гэж. Ээжэд минь таал. Би ээжигээ дахиад тийм ганцаар дасаал гэж бодох юм. Би ч бас тэгж боддог байсан. Сууй. Гэрлий гэж хэд хэдэн удаа хэлж үтсэн. Зөвшөөрөхгүй байсан. Би надад итгэхгүй байна гэж гомдчихгүй байсан. Зүг байсан юм аа лээ. Чамайг өөрийнхөө хүмүүжүүлэх хэрэгтэй байж л дээ. Энэнд нь би саадлахч байсан юм билүү? Намайг чамд сайн гэдгийг мэддэг хэрнээсээ төрсөн эсгээс нь илүү байх юм аа гэсэн баталгаа байхгүй. Би энэ дромддгүй. Энийг би ойлгосон. Чиний хайр халамжийг дутаачих вэ гэсэн эхийн сэтгэлэл. Ээжий чинь хоёухаа жаргалаас татгалзахад хүргэсэн юм да. Ээж манай надад гомдсон байх та. Гомдоогүй. Чамаг ойлгож байгаа. Юунд гомдох, юуг уучлахаа мэднэ. Ганцаар амьдарч чадах хүн, чадахгүй хүн гэж ядыг би одоо л мэдлээ. Яг гэж танаас ижиг армалдаг байв. Гэрлээ. Хэрэггүй. Охин минь. Хэрэггүй. Энд чиний буруу гэж юу байна? Үгүй ээ. Би буруутай. Ээжийн аз жаргалгүйд би л буруутай. Ээжэд минь хайр халамж дутагдаж байгаа. Ээжийг минь гих хүн хань дутагдаж байгаа. Таасай намаг охин минь гэж хэллээ. Гэтэл ав намаг хизээ чингэж дуудаж байгаагүй. Хүн яах гэж амьдрах ёстой? Би одоо л мэддэг болсон. Бас ягаад биевнээсээ зүхтааж? Ягаад биевнээ гомдоож? Ягаад биевнээ ойлгодог өгч мэдсэн? Ягаад гэж? Яагад гэвэл үү? Яагад гэвэл би бинэ уучлах чаддгүй юм байна. Яагад гэвэл өнгөрснөө мартчихдаг юм байна. Таа удаа л доо.
ээж ам хоёрт дурсахтхан байгаагүй гэж юу? Тэр хоёр анханасаа би энтэйгээ муудалцаж би эндээ тунж гомдоод эхлээгүй ээжтэй. Аз жаргалтай сайхан мөч байгаагүй гэж юу? Би нэ уучлахт нь. Гомцон сэтгэлээ тайлж. Би нэ өршөөхт нь. Хүрлцгүйч нандин тетэн байгаагүй гэж юу? Би итгэхгүй. Гэрлээ. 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 Миний охин. Гэрлээ. Гэрлээ. Гүч хаваа. Очлоорой хаваа. Хол хийгээ тавьчихсан. Баяртай. Охин чинь. Хэмбэ. Маш орооч тээ. Уучлаарай янжма. Чи надаас 15 жилийн өмнө хэрвээ чи миний оронд байсан бол намайг уучлах чадах байсан уу гэж асууж байснаа санаж байна уу? Чиний зүг байж. Би уучлах эвлэр чадахгүй байж. Чиний зүг байж. Заач чи охинд минь аавыгаа уучлаарай гэж хэлж хэлнэ үсттэй. Жатан ба. Хүн жатан ба. Охин маань энд ирнэ гэе юу? Юу? Гүнчи гэрэл ирээгүй юм. Ирээгүй. Гүнчи тэгээд хаш ялгуулж дөхөт. За зурж Тийм урчиг дээр намайг ажилласан тараад ирэхэд хамаг юм аваад явчихсан байсан юм. Юу? Би тэр өөр нэг хуралтай байгаа жаахан оройтод ирсэн. Надад нэг бичиг өрхөд. Би тэгээд нэг... Юу гэсэн үг вэ жадан ба? Та хоёул тэгээд муудалцсан юм уу? Та анч явда? Чи битгий ойла. Утсаа. Энд дэ. Утас. Эле чи утасны дугаарыг хилээд гэлдэ. Ягаад дэ нөгөө нэг банд чинь. Энд дэ. Майне.
Аа, байна, байна. Гэ би нэг юм асуух байх. Сайн байна. Болдо, болдо. Болдо. Тийм ээ, болдо гэдэг үүтэй ярих гэсэн. Яа? Гэ, хой, хой, байна уу? Ноо, байхгүй гэдээ утсаа тавьчихлаа шүү дээ. Тэгэхэд одоо яах юм бэ? Гэрээсээ гараад хоёр хүн жигэн мэдтэй. Тийм ээ. Ойр хавд хамаатан сатан бий. Байхгүй. За юу ч гэсэн гарай да. Маш яа. Ой, болгоч та. Гүчээ. Надас гараа жоол та. Өчлөр таач одоо бидний ер нь хаашин л дагуулаад яваад байна дөө. Хаашаач хэмээр юм бтэ нэг иймэрхүү л газар. Гэрч дээ одоо хүмүүс орган дээр хэрэг. Үй үй орган гэмээ. Хүүс. Монд таанар тэгээд энэ байр юм бөөр хамга халаад. Ая тухын алдуулахгүй гээд байж идэх юм бидтэй. Ханаас та. Эм чин нэг талын бидний зан юм л да. Нашир. Тийм их газар хүн орох гэдэг гэхэд итгэхэд хэцүү юм байна. Ишаа. Миний хань стадра. Гэний чинь үлээж байна. За нэг иймэрхүү газар байдаг юм да. Энд ойр хавьд хүн ирээгүй л багсах юм да. Иймэрхүү газар юм олон байх уу? Мэрсэр бий шүү. Хамгийн яривхтай нь ийм оромж өөр хаана хаана байгааг мэдэж чадахгүй л байгаа юм да. Өгтөөр хэдгээр орв? Эмчи. 1 байр. 48. 2-ийн ач асуугаатач. Та нэмэрэж таа. Уучлаарай төх. Би нэг юм асуугаа тухай. За. 18 настай. Жадан байн гэрэл гэж нэг ахын. Жадан байн. Жадан. Ирээ болов. Байн гэрэл. Жадан байн гэрэл. 18 настай гэсэн байгаа. Гэ юу юу хэд хоногийн өмнө ирээд хаяг нь тодорхой болоог байгаа улс дотор байхгүй байгаа. Байхгүй, байхгүй. Байхгүй юу? Байхгүй. За за. За очлоорой. Зүгээр зүгээр. Оо. Нөгөө гэрэл бас байхгүй. Я. Бишэ биш. Ямар ямар нохо өнгөтэй юм бэ? Хүш хүш.
Чи юу хийсэн юм бэ? Гэхдээ чиний өчигдөр ятарсан таргий чи хонуулаад л бүвэ энэ. Тэрнийс чи л явас. Яах гэж хийсэн юм бэ чи? Хайчгүй. Бүвэ. За минь хөө. Гэрлээ. Өө за хайл гэж. За минь. Бүвэ. За. Биштэй биш. Бишээ. Гүй би танд биш гэж хэлсэн мэт дээ. Хөөш эндүүний хорч хэлөө балж хэлөө нэг юм орчихдаг гэсэн байхаа. Хөөш одоо яана. За тэгвэл би нэг юм бодноо. Ингээл. Ингээд. Хөөш чи яах нь вэ? Эрх хүн аргатай. Нэг хой нэг. Миний охин энийг харлаа. За. За. Дэм байна. Гэт их баярлаа. Баярлаа. Юу гэж юм? Тэмдэгээс ярьж байна. Тим хүүхд ирэх хөгнө. Одоо тэг яана. Юу ч гэсэн хоёлаа явах уу та. Өдөр чинь гоё дураар нэ. Мохны юм хитэн тахаа юмнууд хөнгөлд оруулчихад ямар амир юм бэ? Хүний санаанд оромгүй юм шигүүтэл толдох. Ой, түрүү чинь хөгж өгч байх юм. Мэдхгүй л гэж юм лээ. Гэхдээ чи тэгэд сайн лавлаж асуу. Учир байдлаа хэлсэн үү? Үгүй ээ, үгүй. Хэрвээ ангийнхныхын дунд янз бүрийн цуу тарчсан хойно нөгөө охин чинь зүгээр хүрээд ирэх юм бол цаасаа мэдхгүй. Чиний шир гэдэх нь яах юм? Энд нэг айл асуугаад байна. Заач. Уу юм бич тоо. Нион батчаад байна. Ишиш. Би ороод асуугаадах юм. Чи хүлээж аваа. Миний ах.
Ахмад. Ахмад. Яаж байгаа нэ нэж? Хм? Минь хөглээ. Одоо ой хари. Гэр тари. Йой. Ахмад. Ахмад. Аа унах нэг гомдохгүй. Аа унах нэг дахиад хизээч гомдохгүй. За юу? За юу? Хуцамс. Одоо гэр тари. Ахмад. Одоо хоёлаа явъя. Хали. Үгүй. Би хоёрыг хинтэйч явахгүй. Би гэрээсээ явахгүй. Юу? Гүнч. Юу гэлэг нэ миний ахын? Бид гэрлэхээр шийдсэн. Юу гинэ? Гэрлээ надад сайн. Би бол бүртсэн. За баянд би чамтай яриаг байх. Чи зүгээр дууган татсан дээр байх шүү. Аава. Болдоо гэтийн гомдоо. Болдоо гэлэгцэн мөн. Хоёр хизээч би энэ гомдоохгүй. Юу ч тохиоллоо гэсэн би энэ хайрлж, өөчлөж чадна. Зөөд. Монда. Арон найм хүрхтэй өгөөтэй байж. Бас гэрлэх санаатай. Гох минь. Гүч ирнэ юу болохыг мэдэж байна уу? Мэдэж байна. Сургуулаа сахарч ажиллая. Ажил хийхээ. Гүй. Цаз. Ажил хийх юм гинэ. Тий. Тий юм гинэ шүү. Гэж та нарда. Ах минь. Болтой минь. Та хоёр гэрлэн гэж ярьж байна. Гэрэлж болно уу? Гэхдээ сайн бодох хэрэгтэй. Амьдрал гэдэг чинь тийм амар юм биш шүү. Эхлээд сургуулаа төгсчих. Чи сая ажил хийнэ гэж хэллээ. Мэргэжил байхгүй. Сургууль байхгүй байж яаж ажил хийх гэсэн юм бэ? Энд чи ажил чин мал чин сургуулиар төгсгдөг болоод байна шүү дээ. За яах вэ? Нэг ажил олдлоо гэж үү. 300 400 төгрөгийн цалинтай л ажил олдно. Та хоёр ч хүүхэд төрүүлнэ. Тэрнийг тэжээн өсгөн нойргүй хонно. Болохгүй. Миний охин болохгүй. Үгүй ээ. Бид бодсон. Шийдсэн. Би гэрлэгийг хизээж гомдохгүй. Хизээж хаяхгүй. Энд бач яваад. Гүчи одоо гидсэн тижээж чадахгүй гэдэж яасан олон өгтэй хөөхтөө бай. Хөөмэн. Гүчи ер нь яасан олон өгтэй хөөхтөө дээ. За за. Төр. Миний охин. Болто. Харж байгааэд. Чамаас л болж байгаа. Гүй ер нь яаж хүмүүжүүлэхээр 10 төгсөөгөө хүүхдийн ухаанд хүнтэй суух бодол төрдөг байна. Чи ч гэсэн зүгээр байсан хүүхдийг гэрээс нь авч явж хоёр гэрээ хооронд дэмий тэнүүлж ижил юм болгож байгаа. За юу ч болсон чиний зөв миний буруу болдог хань одоо яа гэх вэ? Гэхдээ л анханасаа зөв хүмүүжүүлсэн бол энэ хүүхдүүдэд ингэж явахгүй л байсан байх. Шиг хүн болох гэж хэрэгэрэл зүтгэж яваа. Чи хизээ тэгж хүүхдийнхээ төлөө анхаарал тавьж ирсэн юм бэ? Хизээг нэ. Би анханасаа л сал царин хаан болёо, үр хүүхдийн бодё гэж хэлж байсан удаа байгаа байх шүү. Чамд охноос чинь илүү тансаг амьдрал хэрэгтэй байсан биз? Тийм ээ, тансаг амьдрал, тансаг амьдрал. Гэхдээ тэгээд тэр чинь чухам юу юм бэ? Нүгэл юм уу? Алисэл хоол яраад та зүйл юм уу?
Али гэрээ эзэн гой? Танай чинь лаа байдаг аль юу? Байдгүй аль юу? Гүй яах вэ? Би тухайн үед өөрснийг бодож хороо хомсоо хавгалжгүй гэлээ. Гүй тэр нь чинь буруу нь юу юм бэ? Гүй тэгээ чи чухам юу айдсан юм? Чи ер нь амьдралаа чухам юу айдсан юм бэ? Хэрвээ энэ хүүхдийн эцэг мөн л юм бол би энэ удаа охиныхон толгойг мэдэхтэй л мэднэ. Гүй хой гэрээ эзэн гой танад лаа байна уу байхгүй юу? Юугаа хаана байгааг мэдэхгүй байж бас гэрээ эзэн болох санаатай ч. Бадарч юм дээ. Чи ядахтаа надад хэлчихгүй яваа. Гүч таньдагч хүн шиг. Аа. Танайх байсан юм. Та энэ гэрийн эзэн үү? Тийм ээ. Ойлгож байна, ойлгож байна. Юу дэр юу? Гэг. Та ч одоо яахлаараа ингэж амьтны ялах үрсийг гэр орондоо орогнуулж байдаг билээ. Нэгэ зүйлсээ санаагаар л хэлчихэлт. Ямар зоригтой яах гэж. Танд төвөгтэй хэцүү байна уу? Тэгвэл би хэлчихэлт. Тэмэт. Таныг энэ хүнтэй суугаад чинь миний охин саад болоод тэгээд миний охиныг холдуулахын тулд охины минь амьдралыг амьдрал тохиолдсон жаахан уйтгарыг авч наар ашиглаж амьтны нялх үрсийг хөргөдөж байгаад нэг гэрт оролцчихсан хэрэг тийм ээ. Уулын чи арай өөрөөр сэтгсэн бол нэрвэс юм. Чи одоо харда. Энэ ялах амьдтыг. Ау яавч болохгүй. Даяа байж болохгүй. Ийм л амьдт болчиход байна шүү дээ. Жадан ба, чи ямар хачин юм ярьдгийм бэ? Аава та ямар муухай юм бэ? Ариачтай. За яах вэ? Би муухан байж. Муухай хүн байж. Бачи. Чи. Та. Ах мен. Яха. Аа энэ ч мгоор амтэрч чадахгүй нэ. Миний хүн авдаг хамт явах. Миний хүн. Өтөө нэ.
чамайган ганц охиноо өсгөлцөөг нүнэн. Хүүхдээр хүн шиг хүн хийнэ гэдэг хэцүү. Тэр тусмаа амьдралын ухаанд алгадуулж харгуу хүн хийнэ гэдэг бүрж хэцүү. Очлаараа минь ах. Та нарын бодлоор бол бүхнийг болгоно бүтээн гэж санацгаж байх шивдэ. Тэр бодлоо бүтэхгүй энэ дүр шүүд. Амьдрал чинь бас тойрох. Алгасах, топчлох гэж бас байдаг юм шүү. Хэрвээ тэгж чадахгүй бол өнөө маргаашаа дөнгөн данган аргацааж насыг барна гэсэн үг. Гүн чи ямар амьдрал гэх юм бэ? Гэтэл та нарын бодлоор бол юм бүхнийг өөрсд. Юм бүхнийг шинээр худлаа. Шаалгуул. Чи хоосон сургаал. Гүй би ер нь яах гэж тансаг амьдрал дуртай гэж насан турштай ээжтэн зэмлүүлж яваа юм бэ? Аа? Чи хэлээч. Миний хавтай итгэж. Би чиний амьдралд чинь, ирээдүйд чинь өчүүгэн ч гэсэн тус нумэр болж чадахгүйгээр цааштай амьдрнаа гэхэд авд чинь хэцүү юм шүү дээ. Гэхдээ авна хулгай хийгээгүй. Хутлаа хийлээгүй. Хожаа гарч наймаа ч хийгээгүй шүү. Би бүхнийг хоёр гараараа. Бүхнийг ухаанаараа зохицуулсан юм шүү. Гэхдээ энэ бүхнийг хийний төлөө гэрв. Чиний төлөө. Миний хүн ойлгож байна уу? Миний охин дутагдах юм бэрхшээл. Гачигдахын зовлон бүр амсаасаа гэсэндээ л тэр аавна. Гүй яах вэ? Аав энэ хүмүүс аргатай, залтай, овсготой, самбатай гээл. Элдвэр хилдэг л байх. Гүй яах вэ? Хилж л байг л дээ. Яадгийн? Хэрвээ гар дээр авдаг хитэн амьдрал төрөлцөйд гараад авах юм нь бэлэн зэлэн элбэг дэлбэг байдгүй бол би юу гэж ингэж явах юм бэ? Ха? Ах минь. Амьдрал гэдэг чинь тийм байдгүй. Амьдрал гэдэг чинь л хүнийг ийм болгочдөг юм байна шүү дээ. Чи ойлгож байна уу? Ах химин. Ичигээ ойлго. Надад автач надлах нь эд хөрөнгө байхгүй. Би чамайг санснаар амьдралаа анцалж зүб буруугаа өөрөө ухаарч явах ухаан хайрлах нь сангч бодож явсан. Би ганцхан чамайг гэж бодоод өнөөдөр аяг цагаа хувааж өгөх хүнгүй ганцаараа явж байна. Би сансантаа хүрч сэтгэлээрээ жаргаж явна гэж бодож явсан. Тэгсэн чинь эцэгчин сайн надаас сэтгэл гэж юу юм бэ гэж асууж байна. Нэрээ юу юм бэ? Юу юм бэ? Чи чиг эргээд бодохгүй юм бол охим нь ухаараач тээ.
Би чиний сайн сайхны төлөө л хэлж байна. Үгүй. Үгүй. Та хоёр одоо сайхан ярьж байна. Харамсалтай нь худлаа. Даанч худлаа. Би та хоёрт хайртай байлаа. Та хоёр хоёулаа надад хэрэгтэй байлаа. Тус тустай биш. Хамтдаа. Цаг үргэлж. Дэрэгд минь. Та хоёрыг холбох. Энд нь дурсан ч үгүй маа гэхэд. Ядахтаа үнэн би. Заавал би гэж итгэдэг байлаа. Тэр үнэн би өөрийгөө гэж бодсон юм. Та хоёрын дундаас төрсэн. Царин ганц өрнө. Би л морхогдсон. Мартагдсан. Тэр үн дурсан чиг би ойлгож та хоёрыг эвлэрүүлнэ. Ойртуулна ч гэж итгэж явсан. Гэрлээ. Гэрлээ. Би чадлынхаа хэрээр, сэтгэлийнхээ хэрээр оролцсон, хичээсэн. Гэтэл намайг итгэж, шаналж, зовж, цохорч, ганц ардж яваа гэж хин ойлгосон. Хин. Миний төрсөн гэж та хоёр. Үгүй. Та хоёр намайг хуучирч хэлэгдвэл сольчихдаг. Өөдөд залхуул зарчихдаг өмчгэн бодсон. Би биенээсээ харамлаж, би биенээ давах хэрэглүүр болгосон. Амьдрал би алдчих магадгүй. Сөхөрчих магадгүй. Бүр уучч мэднэ. Гэсэн ч та хоёроос надад юу ч хэрэггүй. Бадарчаха зураг. Хүн шатчлаа хүн. Çatçıdık.